5 дахь өдрийн хөтөлбөрийн маань зочны цаг хүрэхэд бэлэн болсон байна үзэгчтэй. За зочноо танилцуулъя. Клинер төслийн менежер Нямбаяр оролцож байна. За өдрийн мэнд хүргэе. За яг одоо Real телевизийг үзэж байгаа нийт үзэгчдтэй бас та хоёрт өдрийн мэндийг хүргье. За баярлалаа. За Нямбаяр өнөөдөр манай студид бид бүхний 5 дахь өдрийн хөтөлбөрийн урилгыг аван хүрэлцэн ирсэн байгаа. Тэгээд эхлээд бас компанийнхаа танилцуулгаас эхлээд үзэгчдэд мэдээлэл өгснээр явах гэж бодож байна. Тэ Клинер компани нь хизээ байгуулагдав. Тийм ээ. Чиглэл нь бас юу? За ер нь бол нэг 5 дахь амьдрал гэж хүмүүстэй холбоотойгоор би яриа хийж болж байна л да. Яг тэгвэл нөгөө манай компани үйл ажиллагааны зорилго маань яг л нөгөө 5 дахь амьдралыг хангахын төлөө анх одоо зорилготойгоор байгуулагдсан. Одоо юу гэдэг чинь малчин хүн бол нэг өвөл хадлан тариагаа аваад өвлжөнд ороод байх нэг 5 дахь амьдрал тий. За хотын хүн гэхээр нэг сайхан дулаан орон суудсан дээрээ пар ирсэн байх нь нэг 5 дахь амьдрал тий. Гэхдээ яг үүнтэй холбоотойгоор эдгээр бүгдээрээ 5 дахь амьдрал нүтэг. Эний хамгийн цаана чухал зүйл бол эрүүл мэнд байгаа тий. Тийм учраас манай Клинер төсөл маань монголчуудынхаа нийслэлчүүдийн эрүүл мэндийн төлөө одоо ямар нэгэн зүйл хийхээр санаа шилуудан байгуулагдсан. Тэгээ үүн дээрээ судалгаа хийгээд бидүүсийн өдөр тутмын амьдрал байдаг хамгийн одоо том асуудал бол утаа байгаа тийм ээ. Тийм учраас утаанаас сэргийлэх зүйлсийг одоо хийх нь зөв юм байна гэж бодсон. Бидүүс ч гэсэн хайртай их нартай үр хөвгттэй тийм ээ. Ядаж тэр ирээдүйн болсон үр хөвгтүүдэд энэ хорт утаанаас хэрхэн зэрэглүүлэлээр судалгаа хийсний үндсэн дээр манай компаниах байгуулагдсан төгтөл дээ. За одоо ингээл ер нь утаа маш их болж шүү дээ тий. Ханаа төрөгүй хүүхэд баг ханаа төрөгүй хүмж баг ер нь ховор байна да. Ер нь утааны сургаар агаарын бохирдол гэж ярихаар л ерөнхийдөө ер нь ханаа том хүрээд эхэлж шүү дээ. Тэгэхээр ер нь одоо энэ утаа тоос тортог гэдэг бохирдол нь хүний эрүүл мэндэд ер нь ямар хор уршигтай байдаг юм бэ? За уг нь бол би өөрөө яг бизнес удирдлагч чиглэлийн хүн л та. Тэгээд сүүлийн үед нөгөө яг энэ хийгээд ирэхээр яг харахгүй одоо баг эдийн зэрэг хамгаалах. Энд чи зөвлөгөө өгöd байгаа ч юм шиг болж байгаа үстэй. Тэгэхээр энэ нөгөө утаа гэдэг асуудал бол утаа буюу утаатай холбоотой бохирдол нь болохоор 1972 оноос хойш Улаанбаатарын асуудал болж ирсэн юм байна тийм ээ. Тэгээд түүнээс хойш ердөөсөө энэ утаа болон энэ агаарын бохирдол гэдэг зүйл дээр тэмцээр төдий хурцсан жил ердөөс улам дайжсаар өдөрцөн. Тэгээд утаа гэдэг маань өөрөө болохоор юунаас үүсэж байгаа гэхээр шаталтаас үүсдэг. Тэр шаталтаас үүсэж байгаа одоо бодисууд дундаас хамгийн хортой PM гэж ярддаг тоосон цор байдаг юм байна. Хамгийн нарийн ширхттэй тоосон цор гэдэг. Тэр нь бол хамгийн хортой. Хүний биед үүсгэхээр нөгөө нэг шаталтаас үүсгэхээр ууш хөрөн гэж ороод уушгнаас наалдаа тэнцэнэ өвчлөл үүсгдэг. Бусад төрлийн том тоосон цорууд бол яг нөгөө бид ус ханиагаад, найтаагаад эсвэл нус цэрээр буцаа гаргачдаг тийм. Өвөл болохоор бид ус нус цэрээ их гараад идэх юм шигтэй мэлээ л тийм. Тэгэхээр утаан сүсч хамгийн хорт бодис PM 2.5 гэдэг бол өөрөө нөгөө бүх өвчлөлийн голом толдог. Тэгээ бага насны хүмүүс илүү өртөөд байгаа гол үндсэн шалтгаан нөгөө агаарын бохирдол гэдэг маань тодорхой хэмжээ ширхэгтэй. Тэгээ ширхэгтэй юмны нөгөө том ширхүүд нь дандаа доороо тунаа тийм. Тэгэхээр нөгөө намхан хүмүүс буюу одоо би ч бас өөрөө намхан л да. Тэгээд нөгөө доошлох тусмаа нөгөө нэг хорт бицүүд маань хүн дээрээ доогор их байгаад байдаг. Тийм учраас нөгөө бага насны хүмүүс илүү их өртөмтгөө байдаг байна. Тэр нь дархлаас бол одоо ахмадууд маань ч юм уу тийм ер нь илүү их бас ханаа том жирэмсэн эмэгтэйчүүд дээрээ тэдгэр хүмүүс маань хамгийн хөвчлөл тусах магадaltaй байдаг юм байна. Тэгэхээр өөр нь бидүүс энэ PM 2.5 гэдэг бодисыг л гол нь одоо шүүх явстай байна. Тэрнээс өөрсдөө эрүүл мэндийг хамгаалах хэрэгтэй мэл гэж ойлгосон л доо. За тэгээд одоо мэдээж энд ирсэн одоо төхөөрөмжүүд шүү дээ тийм ээ. Клинер гэдэг энэ бүтээгдэхүүнээс танилцуулаад явъя тийм ээ. За түрүү юусэн бидээс утааны чиглэлээр яхаар ердөөсөө энэ хорт утаа гэдэг зүйлийг бол тэр гадаад орчны болон дотоод орчны гэж хоёр шинжилгээгээр нь хийдэг. За тэгэхээр гадаад орчны гэдэг нь болохоор гадаа байгаа хорт биз. Дотоод орчин бол бидүүсийн одоо энэ ч байгаа дотоод орчны хорт биз тийм. За би одоо яг ярианыхаа дундор нэг жижигхэн судалгаа хийчихье. Энэ бол юу орчны одоо агаар хэмжигч байна. Тэгээд энэгээр одоо танай энэ өөрөө хэр зэрэг одоо бохирдолтой байна гэдгийг бүгдээрээ нэг тий. За ингээ ажлууд эхэлж энэ 200 гэсэн тоо маань одоо ингээ доошо буугаад тэг болохоор за баярлаа. Тэг болохоор одоо танаа өрөөнд бохирдол хэрвээ гэдгийг харна л да. Миний түрүү яриадсан PM 2.5-ыг зааж байна. Энэ болохоор органик буюу тоос чороо нөгөө газраас үс тоос. За энэ болохоор утаанаас үссэн гэсэн юм 3 тоог нь заадаг тийм байна. За одоо тэгээд энэ төхөөрөмж байна. Ажиллаж байгаа хооронд яг бүтээгдэхүүн танилцуулъя. Тэгэхээр нөгөө нэг шатал гэдэг бол гадаад орчинд үүсээд тэгээд айл руу нөгөө нэг агаар нэвтрэх ямар нэг зүйлээр утаа маань орж ирдэг. Хамгийн түрүүндийн бидүүсийн одоо манай гол бүтээгдэхүүн бол юу гэхээр энэ утааны шүүлтүр байна.
цонхон цэвэрлүүлдэг утааны шүүлтүр. За энэ одоо бохирцсан юм бохирцсан байна. Оо бохирцсан. Энэ за цэвэрх нь Хэрэглэхээс өмнө тийм үү те? за. Нэг юм хоёр юм байна. Ямар хэцүү юм бэ? Энэ бол ердөөсөө ихтэй сансрын түнэл дээр нэг 28 хоног айл тавиад авсан байдал л да. Одоо ойрхон юм байна шүү дээ. Тийм ердөөсөө энэ чинь. Тэгэхээр энэ төхөөрөмжн дээр танах нэлээд өндөр гарах байна. Одоо яах вэ? Үнэн л юм чи одоо тий. Энэ болохоор манай цэвэр бүтээгдэхүүн байна. Тэгэхээр энэ эдгээр бүтээгдэхүүн маань ямар зорилттой вэ гэхээр одоо нийсчдийнхээ гадаадаас орж иж байгаа утааг цонхонд нь тавиад шүүх зорилттой материал байна. За шүүхийн процедур нь болохоор 3 зарчмаар явагддаг. Нэгдүгürt өөрөө агаарын урсгалаар туугдж ирж байгаа агаарыг нөгөө хор бацуудыг цааш нь түлхэж өгдөг, ойлгодог. Хоёрдугаар болохоор өөрийнхөө нарийн ширхгээрээ шүүдэг. За гуравдугаарт болохоор өөр дээр хасах нэмийг цэнийг үүсгэсэн. Ийм 3 зарчмаар шүүглээд ингээд ялдаг. Тэгээ үндсэндээ нөгөө нэг төрөж хилээдсэн PM2.5 гэдэг хамгийн хорт бяц гэдэг байгаа тийм. Нарийн ширхтэй тоосон цэрэг гэж байдаг. Тэр нарийн ширхтэй тоосон цэрэг бол 86% хүртэл шүүх чадвартай гэдэг нь тогтоогдсон. Ийм үр дүн гарч байгаа. За тэгэхээр яг энийг нөгөө цонхон дээр тавьчаад тавихаар хүмүүс хэлдэг хаалга цонхороос ороод байна штэ гэж ярьдаг тийм. Тэгэх юм бол одоо манай энэ төхөөрөмж. Энэ болохоор дотоод орчны агаар цэвэрлэгч. Зөв. Одоо энэ нөгөө соролтын зарчмаар сороод тэгээд буцаагаад эрүүл агаарыг шахдаг. Хоёроо шахдаг зорилтын төхөөрөмж. За тэгвэл бид бас гадуур явна штэ гэх юм бол энэ маск. Тэгэхээр гадуур явахдаа энэ одоо энэ 2.5-ыг ингээд шүүх заалтуудыг ингээд бичсэн маскууд байгаа. Тэгэхээр энэ нэг ийм 3 зарчмаар монголчуудынхаа энэ утаанаас хамгаалъя гэсэн байдлаар л өрдөөсөө Clean Air гэдээ нэрлэлчихсэн. Тэгээд дээрээс нь энэ агарын бохирдлыг ингэж сэргийлэх дүүднээс ийм 3 бүтээгдэхүүнийг өнөөдөр танилцуулахаар ирээд байна. Одоо энэ маскн дээр чинь ямар ич хиттэй маск байгаад байна. Энэ ардаа бас нэг юм хатуулгатай юм байна те. Энэ одоо бас маскны талаар бас танилцуулах гэж те. Энэ маск маань болохоор яг энэ манай энэ шүүлтүүрийн сайжруулсан хэлбэрээр материалаар хийгдсэн байгаа. За манай болно. Энэ манай бүтээгдэхүүн бол өөрөө бүгд найрамд хятадд болсон TIDA filters гэдэг улсын үйлдвэрийн бүтээгдэхүүн байгаа. Хятад бас өөрөө агарлын бохирдлороо дэлхийд одоо нэлээд дээгүүр орж байгаа юм орн байгаа. Тийм учраас тэр материалаар ингэж зориултаар ингэж хийгдсэн юм агарын шүүлтүр байна. Энэ нөгөө нэг түрүүч хилээдсэн PM2.5-ыг энэ утан дээр 95 хүртэл шүүх чадвартай гэдэг ингээд заасан 2.5 бас өндөр юм байна те. За энийг бол нэг 5 өдөр том хүн бол 5 өдөр зүүх зориултай. Энэ одоо хэрэглэж явах тусдаа угаана гэсэн юм байхгүй зүгээр ингээд өөрөө хэрэглээл дуусах юм бол 5 өдөр бол хангалттай байх шүү дээ. Тэгээ энэ маскын давуу тал нь хөндийн учраас бас хэрэглэхэд маш амар юм байна. Одоо маск чи ингээ ойр өдөг шүү дээ тий. Хөндийн учраас бас. Энэ нөгөө нэг юутай нь болохоор нүдний шил хэрэглэдэг хүмүүс зориулсан юм. Энэ нэг за. Нүдний шилтэй хүмүүс нөгөө энэгээр маск зүсэх дээгүүрээ цантаад байдаг шүү дээ. Цантаад дэш гэдэг тий. Тийм учраас энэ нөгөө нэг зориулттай. За манай төхөөрөмж нөгөө багж маа. Заагаад гэсэн байна. За энэ одоо 3 тоог зааж байгаа. 3 тоог заасан байна тий. За 098 гэдэг одоо 99 гэдэг голынх нь энэ тоо юу гэхээр PM2.5 танаа өрөөнд хэд байгааг зааж. Манайхтай нөгөө нэг Монголын стандарт байдаг. За 4286 2016 гэдэг баха би тэр сонсохгүй. Тэр мэрэгжлийн хэлтийн газар агарын чанарын аднаас гаргасан стандартуудыг 2016 онд дотоод орчинд болон ерөн орчны хэмжээнд PM2.5 маань 50 байх хэвээр танаа өрөөнд 108 тийм. За тэр 5.6 5447 гэдэг юм тоог заагаад байгаа. Энэ болохоор тоосон цар хэлж байгаа. Тоосон цар болохоор тэг 200 байх хэвээр. Тэгэхээр танах 5 одоо 10-ны одоо 4 тий. Гинтийн шалгалт шиг юм болж байна. За тэгээд тэр 12 дээдлийнхэн зааж байгаа 1.2 гэсэн заалт байна. Энэ болохоор шаталтаас үүссэн бодисны ширхэнцэр PM2.5-тай адилхан мөртлөө арай том ширхэнцэр болохоор стандартаас мөн адилхан даваа явчихсан. Тэр нь болохоор бас адилхан 0.50 байх хэвээр. Тэнгүү танах нэг бүхэл байна. Тэгэхээр одоо та бүхэн төхөөрөмж одоо тухайн айл суйрлуулаа тийм ээ. За орохоос өмнөх одоо багажаараа үзээд тий. За хэрэглэх явцын дараа ер нь хэр удаж бас энэ багажаараа дахиад шалгаж үзэх боломжтой тийм үү? Ер нь яаж ажиллах вэ? Энэ бүтээгдэхүүнийг бид бас анх 2016 оноос хойш судалгаа хийжсэн. Өнгөрсөн жилийн өдгөн бол бид бас судалгааны түвшинд ажилласан. Судалгааны түвшинд ажиллахдаа гадаад орчныгаа эхлээд судлаад хэмжээж үзээд
бүтээгдэхүүнээ тавиад цонхон онгоолохоор яг нөгөө яг л гадаад орчноос нэг ялгаагүй зааж байгаа. Тэгэхээр энэ төхөөрөмжийг ажилуулад орчноо цэвэршүүлээд тийм ээ. Тэгэсний дараа төхөөрөмж унтраагаад цонхон онгоолчих. Тэгэхээр нөгөө нэг одоо агаар маань орж ирж штэ тэр үед нь хэмтсэн. Тэгэхээр яг нөгөө нэг бидүүсийн зүгээр энгийнээр бодоход гадаад хэд байх хэвээр өнгөт бодоод яг харахгүй 80% шүүгээд шивжинэ гэдэг энэ төхөөрөмжт гараад ирсэн. Тийм учраас өөрсдөө бидээс нөгөө бүтээгдэхүүндээ маш сайхан ихтэй болсон тийм. Яг нөгөө цаг үеэ олсон хамгийн эхлээд хүн мэдээж амьд байхын тулд зүгээр агаар л амьсгаллаа шүү дээ тий. Гэтэл байнга цаг тутамд амьсгалж байгаа агаар маань ийм одоо бохирдолтой нэхэр бас их харамсалтай юм. Гэвч одоо шийдэх арга одоо бас олцсон. Ийм сайхан төхөөрөмжүүд ороод ирсэн. Маск нь байж гин. За хаалгандаа бас ингэ суйрлуулчих нь тайрхан тий. За тэгээ цонхондоо одоо энийг суйрлуулчих нь. Энэ одоо бүр үнэхэрийн одоо боддоор одоо харах зүйл шүү дээ тий. Тэгэхээр яг бидээс нөгөө хардггүй цонхон онгоолоход нөгөө утаа маань зөвхөн үнэрчээд тий. Зүгээр тэгээ огт харагдахгүй байгаад байдаг. Тэр иймэрхүү юмнууд маань л нөгөө яг энгийн ойлгомжтой зүйл хаана ингээд харлаад дуртаг болчихсон тийм. Тэгэхээр яг ийм хүмүүс л бидээс амьсгалж байна л гэсэн үг л дээ. Тэгээд ер нь манайхаар өөрчлөж байгаа өөрчлөлтчдийн бол ихэнх хувь нь юу гэж ирж байгаа вэхээр за тэр бид нэр өөрснөө яах вэ? Том хүмүүс тийм. Хүүхдүүд байна л гэж бодож ирдэг. Тэгэхээр нялх хүүхдүүд болон жирэмсэн эмэгтэйчүүд өндөр настай хүмүүс та айл өрхөд бол яг тохирсон бүтээгдэхүүнүүд л байгаа юм л да. Энэ шүү маань маск маань хүртэл энэ одоо би өнөөдөр том хүнийхийг яваад ирсэн байна. Хүүхд их гэж байдаг. Тусдаа. Тэгээ нөгөө толгойных нь хэлбэрт нь жижиг учраас арай өөр. Тэгээ нөгөө өнгөний хувьд гэх юм бол эмэгтэйчүүдийнх нь бас ягаа өнгөтэй бас тэгээ сонголтой эмэгтэйчүүдийнх нь арай цэгэр өнгөтэй энэ төр бас тийм маскууд байгаа. Одоо ч энэ төхөөрөмжийн хувьд гэхэд одоо нөгөө тэдэн метр квадрат юунд бол одоо энэ төхөөрөмж болно гэсэн тийм юу бас заасан байдгүй юу? Энэ бол 60-аас 80 м квадратыг маш том хэмжээтэй заасан. Тийм байна. Тэгэхээр би зүгээр юм дээр болохоор энийг болохоор том обс цэцэрлэгүүд тавил илүү их тохиромжтой мэл. Хүүхдтэй байдаг цэцэрлэгүүд одоо эцэг эхчүүд нөгөө нэг дундаа нийлүүлээд те мөнгө аваад ч юм уу тэгээд ингээд цэцэрлэгийн хүүхдийн цэцэрлэг дээр өдөржингөө ажиллахад бол энэ нөгөө хүүхд төрөхөд тог зохих илүү гар хөл дээр нэмчих гэсэн юм аюул асуудал учраас байхгүй учраас гол нь нөгөө нэг ямар нэгэн ханиад томооноос урьдчилан сэргийлэхийн нэг юу байдаг ч те зөвлөгөөн дээр үргэлж байдаг зүйл болохоор орчныг цэвэрхэн байлгах дээрээс нь агаар нэвтрүүлэх гэсэн юм заалт байдаг те. Тэгэхээр нөгөө нэг агаар нэвтрүүлэхээр гадна сор тутаа ороод ирдэг бол манай төхөөрөмжийг тавьснаар орчноо цэвэрлэх шүүх боломжтой л гэсэн. Тэгэхээр 60 м квадрат төлөх нэлээд том тийм л да тийм. Одоо ингээд бид нар нөгөө харагдж байгаа юм шинж талаас нь одоо юу гэдгийг илүү их анхаарал хандуулдаг штэ. Гэтэл нүдэнд үзэгдгүй одоо тоос шороо бохирдол ингээл орж ирж байгаа хүн ер нь заахав дээ гэл нэг анзаарахгүй өнгөрөөд байдаг. Гэтэл одоо өвлийн үйлрэлд 2 хүүхэдтэй ч 3 хүүхэдтэй ч 4 хүүхэдтэй ам бүл олуулаа байх тусмаа одоо элдв янзын антибиотик маш их хэрэгжилж байна. Тэ эргээд тэр нь ямар хор уршигтай л эрүүл мэндэд эргээд одоо энийг авах за үнэтэй байх та гэд өнгөрөөдөг. Гэтэл эм тариагаараа маш их мөнгө бас зарлагдсан байдаг штэ. Энэ дээр бас та бүхэн судалгаа хийсэн үү? Тэ яг аргагүй нөгөө хүүхд өвдгөр нэгдүгээр эм тарианы зарлалт гараад ирж байгаа. Хоёрдугаар дээр нь эцэгхийн айл нэг нь ажлаас чөлөө авах, ажлаа тассан. Ийм түүхтэй холбоотойгоор эдийн засгийн асуудал маань маш их суулж ирдэг л да тий. Тэгээд ийм учраас бидээс нөгөө нэг эрүүл байлгах зүйлнээс л энэ манай энэ цонхны шүүлтүр бол зах зээл дээр бол маш хямд байгаа гэж бидээс судалтай бодож байгаа. Үнийг хэлж болох уу? Болно харин асуух гэдэг. Зөв. Тэгэхээр үнэлгээ маань 3 үнэлгээтэй байгаа. Метр квадратаас шалтгаалаад жижиг порчнууд бол 30,000 төгрөгөмтэй байдаг. За дундын цонхнууд бол 45, 0.5-аас дээш хэмжээтэй метр квадрат хэмжээтэй бол 65,000 төгрөг байдаг. Тэгээд шүүлтүр гэдэг утгаараа нөгөө солино байнга солино. Нэгээс үндсэн материалын маань хугацаа болохоор 1-3 сар гэдэг. Тэгээд тэгсэн чинь нөгөө 1-3 сар гэсэн манай Улаанбаатар хотод бол хараад хад ердөөсөө 1 сар л ашиглаад байна. Амжилтгах тий. Нөгөө одоо яг оргил үе учраас тийм учраас нэгээс солихын тулд бид бас одоо энэ 30,000 порчгийг тавиулсан айл маань дараагийн солилтын үйлчлэгийн 50% болчихдол да 15,000 төгрөг солино гэхээр. Тэгэхээр 1 сарын хугацаанд та 15,000 төгрөгөөр гэр бүлийн эрүүл мэндийг хамгаалж байна л гэж ойлгож байна. Тэ одоо тэгэхээр нөгөө таны түрүү хэлдэг нөгөө антибиотикийн үн ямар байгаа вэ? Эм тарианы үн тий. Тэгэхэд бол харьцангуй боломж юм бахаа л гэж үзэж байгаа. Одоо чинь айл бүр одоо өөр янзын хэмжээтэй одоо цонхтой байгаа шүү дээ. Тэгэхээр яг хүссэн загвараар нь хүссэн хэмжээгээр бас үйлдвэрлэгддэг яадаг вэ яасан талаар. Тий. Ер нь ямар ч за сүүлийн үеийн орчин үеийн барилгууд гэж ярих юм да тий. Тэр
барилгууд маань за тэр ялангуяа тэр зайсан чиглэл рүү байдаг барилгуудын нөгөө цонхнууд маш том хэмжээтэй юм лээ. Тэгээд тэр нь хүртэл тавих боломжтой. Жижигхэн барилгууд. Хамгийн жижиг нь гэхээр нэг одоо энэ юу байгаа? Энэ нөгөө энэ юуны шүлт нөгөө хэмжигчээ маань дэлгэцэн тийм. Ийм хэмжээтэй хүртэл хийх боломжтой. Тийм үү. Ийм хэмжээтэй ийм их хүртэл ингээд хамгаалах боломжтой нөхцөл байгаа юм л тийм. Тэгээд тэрнээс дэшиг бол нөгөө хязгаар байхгүй тийм. Ямар ч одоо тэгээд би бас эртлээд нэг газар хийлэгдсэн байх юм нэрэ харсан юм байна. Ингээд Баакуц Монгоход цааталт нэгээ хийцэн байдаг юм лээ тийм. Суурлуулжийн тэр нөгөө нэг тавихад бол нэг тийм амар хүндрэлтэй зүйл биш. Цоолж молохгүй. Ердөөсөө энэ нөгөө тусгай дэвтдэг юмор дэвтэл хатаа юм шүү дээ. Тэгвэл энэ чидийн орон. Тийм, чидийн орон. Бас хүүхдийг зориулдаг. Тий, яг хөө нийгмийн хариуцлагын хүрээнд манайх ичидийн оронд хүүхдүүдийг бас эрүүл баян хөшөө байрлаж байгаа тийм. Хамгийн хутааны бүс байгаа учраас манайх тэнцээ өндөл хөрөөхөөр суурлуулж. Оо ямар мундаг юм. Баярлалаа. За баярлалаа. Тэгээ одоо бас нөгөө солих үйлчлэгээ маань төгсөж байгаа. Бид бас нэг заваар дамждгоо манай одоо төслийг санаачлагч ганц хөлөө манай өөрөө бас том ажлыг санаачлаж бас зав займуудаа холбогдож чадахгүй яваад байна. Тэгээд одоо очиж ерөн солих төгссөн байгаа. Яг би харин нэвтрүүлэл бэлдээд нөгөө эцэдээ орог танилцуулаад явжсэн чи яг нэрээ цонх нь энийг хийцэн байсан юм. Сая яг саналаа. Маскны хувьд үнэн хэдэн төгрөгийн үнэтэй байх уу? Дотроо одоо юу гэдгийг запаста ч гэдэг юм уу? Зөвхөн одоо ширхгээр үнэтэй. Энэ нөгөө нэг нүдийн шилтэй хэрэглэгч зориулсан маань болохоор дотроо нэг ширхтэй. Нэг ширхтэй. Нэг ширхтэй байдаг. Энэ нөгөө нэг энгийн хүмүүс зориулсан болохоор дотроо 2 ширхтэй. Үүний хувьд хоёулаа адилхан 4000. Хүүхдийн хувьд ч гэсэн 4000 төгрөгтэй байгаа. Гайгүй юм тий. Тэгэхээр энэ нөгөө нэг 5 өдөр хэрэгжилж байна. 5 өдөр хэрэгжилж байна. Энэ болохоор 4000-аар авлаа гэхэд 10 өдөр хэрэгжилж байна. Тийм байна. Дотроо нэг запаста 2 ширхэг байна. Ер нь энэ одоо нэгсэндээ над зориулсан гэсэн үг юм байна шүү дээ. Тийм шилтэй. Тэгээ өөр ер нь клинерээс бас пэйж руу оруулахад бас янз бүрийн бүтээгдэхүүнүүд байлаа л дээ. Өөр нь ямар бүтээгдэхүүнүүдийг бас үзэгчдийн одоо энэ сайхан тав тухтай зүйлд нь бас нийлүүлж байна, хүргэж байна. За дулаан тусгаарлах хувцас байгаа. Нэг сурагчдын форум дотор өмсөх зорилттой. Тэгээд тэр манай хүүхээр нөгөө нэг л адилхан хүүхдүүд эрүүл мэндийн төлөө. Сургуулийн байр орчин маань янз бүр байгаа. Тэгээд дулаанч байна, сэрүүхэнч байна. Тэгэхээр дулаан сэрүүхэн орчинд хүүхдүүд нөгөө нэг форумтойгоо ихэд барьцалтаад байдаг. Тэгээд форумоо тайлахаар даарах гэдэг тийм учраас тэрний дотор өмсөх нингэн материалтай тийм дулаан тусгаарлах цамцнууд байгаа. Тэгээд энэ мөн адилхан энэ маань өөрөө ойн материал маань өөрөө нөгөө агаар нэвтрүүлэлтийн уламгаа сайжруулад багасгаад ирэхээр агаар зөгтгөө болоод тэр нь дулаан хадгалах чадвартай болсон учраас яг түүгээр зориулж материалаа хоцсон ичсэн баг тийм. Тэгээд яг хөө зүгээр тэрг болохоор одоо тэр материалаараа бид өөрснөө говцыг бол дотор талын нөгөө говц учраас Монголдо захиалгаар хийлгэж байгаа л да. Тийм бас нэг 2 оёдлын цехийг ажилтаа орлоготой байлгачиг гэж бас ажлын байртай хүмүүстэй болгочих гэсэн зорж байгаа. Ер нь нийгэм рүүгээ чиглэсэн юмнуудыг их хийд юм шиг байна тий. Ер нь одоо нөгөө нэг залуу хүмүүс байна. Бидээс нэг энэ төслийг дөрвөлэн хамтраад анх санаачлаад хийсэн. Энэ санаа маань ердөөсөө яг л тэгж гарсан байхгүй. Дөрвөлээ нэгнээдээ сууж байгаа л ямар бүхч юм бэ? Содоо оролт байгаа тий. Ямар бүхч юм бэ? Цонхон онгоолдоо гэсэн чинь тэгэл онгоос 10 минут болсон. Утаа бүр пикэл ороод ичэн тий. Хоолоо зур. Энэ одоо ямар хэцүү юм бэ? Энийг ингээ шүүх юм байдгүй бол тэрнээс санаачлал энэ тэгэл судлаад хэлээ л тий. Тэгэхээр яг судалгааны үндсэн дээр дэлхийд 2 том үйлдвэр байдаг юм байна. Нэг нь болохоор Германы HEPA filters гэдэг. Нөгөөх нь Хятадын TEDA filters гэдэг тий. Хятадын энэ үйлдвэр маань болохоор улсын үйлдвэр тий. Тэгээ тэр нөгөө нэг дулаан тусгаарлах материалаар маань юу хийж ийнэ гэхээр Хятадын айрмын хувцас гэдэг. Хамгийн. Тэгэхээр Хятадын айрам гэдэг бол өөрөө 3 сая хүн байнгын зэрэгтэй тий. Тэгэхээр 3 сая хүнийг ингээ хувцасаар ингэж дулаан хувцасаар хангаж нэхэр шалгарсан болол тэгж байгаа гэж бид хэлсэн л дээ. Асар хөдөлмөрч одоо бас тий. Нэгмээ зэргүүдээ гэдэг чинь. Утааны эсрэг бол мөр нилээ эртнээс тэмцэж ирсэн байж таараа тий. Бээжин нөгөө нэг юу л дээ. Бээжин маань болохоор нөгөө нэг утааны бохирдлоор дэлхийд бүр мундаг ноёлц 2008 оноос хойш олимп болох гээд нилээн тэмцсэн. Тэгтэл одоо хүртэл утаа нь бол хэвээрээ байгаад байгаа. Тэгэл тийм учраас энэ бүтээгдэхүүнийг яа харахгүй засгийн газраас захиалгаар хийлгэсэн байт юм билээ. Энэ бүтээгдэхүүн үйлдвэрлэгээд улсын үйлдвэртэй. Түүний дагуу олон эрдэмшилгээний ажилтнуудын гуйлмөр гэж гарсан материал та. Уг нь бүр болдог бол одоо улсын сургууль цэцэрлэгт
энэ төхөөрөмж одоо гэдэг нь улсаас бас дэмжиж ингээд хамтарч ажиллавал уг нь их зүгээр юм а тий. Тий, ялангуяа энэ цонхны Тэг одоо боломж юу нь юу гэдэг юм бол таа. Тий, ер нь бол магадгүй эцэг эхчүүд ч гэсэн хамтраад бас ангидаа ч юм уу тий. Бас одоо өрөө тасалгаандаа бас ингээд хоорондоо ярилцж чаад ингээд өгчвөл бас л ер нь хэрэгтэй юм яа хийх цагаал сургууль дээр бас өнгөрөөж байгаа штэ тавтаа тухтаа орчин гэл. Нэг бидүүс яг тэгж бодож исэн. Гэхдээ нэг айцтай зүйл нь юу гэхээр нөгөө манай монголчууд ч аягүй хэцүүлтэй. Нэг сургуульд ингээд тавьчихад хиний шихааны бизнес өвч гэдэг юм уу тий. Яг үнэ. Хадгалт үүсгэх гэдэг юм байна. Тийм учраас тэгээд ингээд чанарыг нь таньсан одоо манай бүтээгдэхүүнийг гэртээ зөвлөлөө тавьсан айлууд бол байн хэрэглээд одоо нөгөө захиалгын солиулъя гэсэн хүслүүд аягүй хэрж байгаа байхгүй. Тэгээд тэр хүмүүс өөрсдөө хүсэлтэд тавиад хүүхдийн сургуульд амтрахэл болно хэлтэй. Тэрнээс яг бидээс очиод ингээд яхаар өгөхөр жоохон айцтай байна тий. Утааны асуудлаар нөгөө нэг сүүлийн үед хүмүүс яриад байгаа тий. Хэдэн тэрбум төгрөг зарцуулаад ямар ч үрд гарахгүй байна. Хин дэгээ мөнгөний нийтлээ уучлаа гэх ингээд ярьж байгаа учраас энзэг сэдв болчиход байна л да тий. Утааны эсрэг 100 ч хийж үзээл тэгэл янз бүрийн тэр нь аргыг бол хүмүүс аваалгаа юм тий. Тэгээд яг нэг чиглэсэн юм бол ахгүй би тэгээд энийг ер нь бас үзэгчдэд хүргэх мэдээлэл хүргэх тал дээр бас яаж ажиллаж байгаа юм бэ? Би жишээ нь эртээд ид шидэ орон дээр очиод бол зүгээр хараад өө нэг ийм хаалт байт юм гэснээс яг нарийн мэдээлэл бол тэгэхэд авч чадаагүй байх жишээ нэ тий. Одоо л жишээ нь яг нэм баяраас би авж ийн л та жишээ нь одоо энэ мэтчил нь одоо мэдгүй байгаа хүмүүсээс зөндөөл байгаа хэл та. За ер нь бол нөгөө энэ бүтээгдэхүүн маань яг энэ нэвтрүүлгийн хугацаанд би нөгөө илүү дэлгэрэнгүй тавих учраас илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахын тулд та бүхэн бас манай монголчууд сошиал идэвхтэй хэрэглэж байгаа учраас манай Glenair Mongolia гэдэг Facebook-оор орох юм бол дэлгэрэнгүй мэдээллийг авч болно. За мөн Glen дундуур зураас Air Segment гэсэн вебсайт руу ороод болж байна. За тэгээ манай 77 тэгж 68 22 гэсэн хугацаа маань өглөөний 9-ээс оройн 23 цаг хүртэл ажиллаж байгаа. Яг харахгүй нөгөө нэг хүмүүс орой ажиллаа тараад гэртээ ирээд нөгөө манай бүтээгдэхүүнийг захиалдаг болохоор төвчөрч явсаар байл тий. Тийм учраас 23 цаг хүртэл ажиллахаас аргагүй байна. Тийм учраас манай саяны дээрх дурдсан одоо доовор гарч байгаа хугацаар ч гэсэн бидэндээ холбогдоод бас дэлгэрэнгүй мэдээлэл авч болно. Ер нь одоо үзэгчдийн одоо хэр их хэрэглэгчд яг одоогийн байдлаар ер нь бий болчиход байна. Ер нь хэр их сонирхож байна. Ер нь бол би бол хараад сонирхохоор л юм байна. Маш их сонирхож байгаа. Тийм. За улсын хэмжээнд нэг 320 мянган хүрэх байдаг юм байна. Улаанбаатар хотод. Түүнээс нэг 170 гаруй мянган одоо 120 гаруй мянган орон сууцны амьдардаг гэдэг. Энэ болохоор нөгөө 15 оны статистик мэдгийг би хэлж байна л да. За тэгээд 150 мянган хүрэхэд нэг нөгөө цонхороо тооцох юм бол нэг 3 цонх гэж бодохоор 400 500 гаруй мянган цонх байх чинь тий. Өнөөдрийн байдлаар бид үс бол нэлээдгүй одоо цонхонд нь бас хийгээд цөрлүүлээд байж байна. Захиалга чандлах зүйл маш их таа. Энэ үнэ хэдүүлээ энэ төхөөрөмж юм аа. За энэ харин нөгөө нэг цаанаасаа жоохон нөгөө үрт маань нэлээд өндөр гэж харж байгаа. 980 мянган төгрөгөөр яаж байгаа. Тэгэхээр айл өрөх гэснээсээ илүүтэйгээр бид түрүү хэлсэн тэ нөгөө хамт олноор нийлээч малхан байгууллагуудтай 60 м² нэлээд том завч тавиул их зүгээр юм билээ. Тэгээд энэ агаарын бохирдлоос болоо бүр зүрх судасны өвчлөл тэгээд дархлаа муудна жин одоо таргалал төртөл нөлөөлдөг юм билээ шүү дээ. За. Их сони юм билээ бас энэ тухай мэдээлэл харж байхад бүр зүрх судасны өвчлөл төртөл нөлөөлж ийн гэхэр чинь тэгэл уушгаа дагаад нөгөө нэг уушгийн тонд бохирдлоо орж ирэхээр уушгаа нөгөө замаараа дагаад бусад нөгөө нэг эргэтнүүд үр ажиллаад зүрхээ тэр тусмаа агаар ингэж авчихсан нөгөө зүрх ингэж хөдөлдөг тийм түүнтэй холбоотойгоор зүрхний ягаад цусан хэмжээнд багасаад тарих толгойн өвчин тэгээл нэг сайн хэлдэг. Нөгөө оюуны чадамж, хичээл номоо хийх, унших, сэтгэн бодох зүйл дээр хүртэл утаа одоо тэгж хортой нөлөөлж штэ тий. Тийм учраас үнэхээр утаа гэдэг бол том асуудал болоод байгаа нь ялч юм л дээ. Одоо энэ төхөөрөмжийг хэрэглэхэд ямар нэгэн одоо юу хэцүү зүйл байхгүй зүгээр тогон залгал болоо. Ажиллагаа ихтэй юу? Тогон залгал болоо. Тэгэхээр нөгөө нэг орчин өөрөө бохирдолтой бол улаан гэрэл асаад байждаг. Тэгээд дуутай болон дуу гэж байдаг. За манайхан мэдээж дуу үг сонгох сайленс дээр нь тавьчихад дуу үг ингэж ажиллаа. Тэгээд цэгэр гэрэл асаад цэвэрчлээ болчлаа гэж үздэг. Тэгээ ер нь ямар ч тийм илүү дутуу юу байхгүй. Товчлуур гээл толгой эргэсэн халин юм бол байхгүй тий. Бараг нөгөө хүчтэй сорох, баг сорох. Тэгээд дуутай болох дуу болох гэдэг л коноптой тэгээд. Тийм үү. Би харин одоо жишээ нь хэр их одоо ингээд өрөөндөө тавьсан хаа дуу чимээ гардаг юм бол тэгэл нөгөө air condition гэдэг юм уу тухтараа фүү гээл нэг хэлээгээл эхэлдэг шүү дээ. Тийм болоо гэж бас удаа асуух байна. Дууг ингээд хаачдаг болсон юм билээ. За авсаархан амар юм байна да тий. Тий. За. За өөр энэ утаа одоо нагаарын бохирдлын эсрэг ер нь цаашлаад төлөвлөж байгаа зүйл байна уу? Нэгэнтээ ийм сайхан төслийг эхлүүлсэн юм чинь бас
сайхан төхөөрөмжүүд гэсэн шинээр гарч байна, нэмэгдэж байна. Одоо дахиад бас улам чанаржаал байна шүү дээ. Ер нь бол тийм би нөгөө материалаа бас дахиад нэрээр танилцуулж чад. Энэ маань өөрөө зөвхөн утаа гэж би одоо яриад байгаа юм л да. Үзэгчд маань бас энэ нөгөө бохирдсон тийм Тэгэхээр ээ. яг зуны улиралд нөгөө харшилтай хүмүүс. Харшилтай хүмүүс гэртээ тавьчих юм бол нөгөө нэг тоосон цэрийн ургамлын тоосон цэрэг бол бас адилхан. бас 100% олж идэх. Зөвхөн өвөл гэхгүй нэ шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг юм энэ нөгөө нэг материал маань 80%-тай 90%-тай 60%-тай 70%-тай гэх нэг хувьтай байхгүй. бас дотроо хувьтай. Үүний хувьд гэхдээ нөгөө айлууд зурлах хүн болохоор яг адилхан. Тэгэхээр нөгөө нэг ингээд байгаа учраас нөгөө зуны улирал бид үс 60%-тайг гэртээ сурлуулахад болохоор нөгөө нэг тоосон цруудыг ногооны гаралтай тоосон цруудыг шүүгээд та ямар нэгэн харшил тусахгүй байх боломжтой гэсэн үг л дээ тийм учраас энэ нөгөө нэг ганцхан улирлын чанартай гэж бас ойлгож болохгүй. Яг бид үс одоо нөгөө гол тулгамжийн асуудал учраас утааны хижил яриад байгаа болохоос ер нь бол тоосон црын шүүлтүүлтэй. Янзын шүүсэн маа ш. Одоо үзэгчд маань бас магадгүй яг одоо үзэж байгаа бол дахиад энэ чинь хэд хоног 28 хоногийн одоо агаарын бохлыг боддоо бурхан минь. Сансрын түнэл дээр байсан. Бурхан минь. Гэхдээ нэрээ бид нэрээ ястаа энэ дээр маш сайн анхаарахгүй болвол Тэгээ эн чинь болохоор нэг авчаад дараа нь болохоор авахта хямдралтай гэдэг байгаа тийм. Нөгөө 50% хямдарч байгаа. Зөвхөн материалын хүртгөнд гарч байгаа учраас хямдраа авчдаг. Гэхдээ бид бас очиод нөгөө айлдаа тавих учраас ер нь тэгээ нөгөө нэг байн ингээл айлд ингээл очиод байхад хэцүү те. Энийг авчаал араамаа буцаж аваачаал дахиж игээл дахиж ингээсээ хүнд аягүй төрдөгтэй учраас бид бас дараагийнхтаа солилтын тухай яг энэ нөгөө тухайн айлын хэмжээний учраас тэр хэмжээнд тохируулаад шууд хийгээд аваад очиждаг. Тэгээд суулгаад нөгөө нэг араамыг аваа авчдаг. Тэгээд дараагийн сардаа солих юм бол нөгөө нэг төрүүчийн авсан арааманда материалаа суулгаад авчиж хийчихдэг. Ингэж үйлчлэгийг бас арай нэг хурдан түргэн шуурхай иргэдийг бухимдуулахгүй хийх юм. Одоо нөгөө Монгол гэрийн тоон нь шүү дээ тий. Тэнд одоо сурлал болох боломжтой дээ. Заавал одоо байшин оролцож гэхгүй. Тэгэхээр яг тэрэн дээр нэг юм асуудал байгаа юм л да Монголд гэр тэгэхээр Монгол гэрт өөрөө тэрийг суулгахаар 100-аараа утаа авчиж байгаад байгаа тий. Өөрснөө нүүрсээ түлээ тэгэхээр нөгөө нүүрс намаа 100-ны айл нэг хэсгээр яндангийн завсраар ч юм уу хайж байгаа учраас жоохон хэцүү болчиход байгаа. Яг тэр үед бол яг манай иймэрхүү төхөөрөмжлөгөөр дотор өсвөртэй. Тэгээд дээрэс нөгөө Монгол гэрийн хаалга маань шууд гадагшаа онгоод учраас гадаад орчноос маш ихээр орох юм л да. Орос улсны айлууд болохоор нөгөө продюсер дамжигдаад продюсер нөгөө давхар саарамлжаад яваад гайг байдаг учраас зөвхөн цонхоор юу агаар илүү байдаг учраас тийм. Хүмүүс яадаг л да. Энэ нөгөө нэг материал маань юу ядгүй агаар нэвтрүүлдэг гэж маш их асуудаг. Тэгэхээр агаарыг бол яг нөгөө нэг агаарт хэдийн 4-9 м/сек байлаа гэхэд 1 м/квадрат 32 литр хэлээр нь тооцсон юм лээ. 32 литр агаар буюу үндсэн агаараа бол тэр чигээр нь оруулж чадна. Агаар бол чөлөөт нэвтрэн гэсэн. Яг стандартын дагуу авах хөстэй агаараа бид нэр ялгаагүй аавна. Давхар хамгаалал нь эрүүл цэвэр гоё орчинд л ерөнхийдөө одоо эцэг эхчүүд одоо үр хүүхдүүдэд байлгах нь шүү дээ тийм. За бас нэг эрхлэгчдээс асуудаг зүйл нөгөө юу яадаг харахгүй гэдэг тий. Тэгэхээр энэ бүтээгдэхүүн маань нөгөө нэг юу тодорхой хэмжээний бууралтыг бол өгдөг. 80-аас 90% нь бол гэгээг нэвтрүүлээ. Нэг 10-аас 20% нь болохоор жоохон гэгээ бууруулдаг. Гэхдээ энэ маань зөвхөн онгойж байгаа цонхоор байрлаж байгаа тий. Тэр цонхыг бүтнээ нь хаагүй зөвхөн онгойд хэсгээр байрлуулдаг учраас гэгээ гэрт бол их нөлөөлөхгүй. Хоёрдугаар үзэгдэх орчин хязгаарлагдгаар та хүн харж байна тий. Үзэгдэх орчин бол яа харахгүй 100% хязгаарлагдана. Тийм ба. Ер нь нэг бидний төрдөг төгөөмөл асуултуудын нэг юм л тий. Тэгээ орон нутагт сурлагдгүйч бас их асуулт сүүлээд. За дархан эрдэнэтэд нөгөө бас утаа манд гараад эхэлсэн байна. Тэгэлгүй яах вэ? Тийм. Тэгээд дархан эрдэнэтэд бол бид бас хүргэлтийн үйлчлэгээр бас ажиллаж эхэлж байгаа. Тэгэл ер нь айл айл нэг утаанд хордож байгаа хэм байн тэр бүгдийг хамгаалж зорилготой л явж байна да. За тэгэд өөр одоо зочны маань ярилцлагын цаг бас дуусах төгч юм л да. Тэгэхээр үзэгчтэй бас мэдээж нэмээд хэлэх өөр бас сануулгах зөвлөгөө бас юу байна? Та бүхний зүгээс. Тийм сөрийн асууж амжаагүй. За ер нь утаатай холбоотой манайх нөгөө нэг өөрийнхөө энэ юуны төслийн дэргэд нийгмийн эрүүл мэндийн хүрээлэнгийн зөвлөх хангах ухааны доктор профессор Сайжа гэдэг хүнтэй хамтарч ажилладаг. Зөвлөхөөр ажиллаж байгаа. Тэгэхээр манай Сайжагаа бол энэ утаатай холбоотой зүйлээр Монголдо мэргэжсэн одоо бүр 70 оноос хойш утааны дотоод орчин гадаад орчны судалгаагаар ажиллаж байгаа юм л дээ. Тэгээ Сайжагаа маань бас өөрийнхөө тэр утаатай холбоотой, агарын бохирдолтой холбоотой, за тоосрот холбоотой бохирдолтой зөвлөгөөнүүдийг манай пэйж хуудасаар байнга тавьж байгаа. Тийм учраас манай пэйж хуудасаар манай бүтээгдэхүүн гэхээс илүү өөрт хэрэгтэй мэдээлэл авах боломжтой гэж хэлмээр байна. За тэгээд гэр бүлийн эрүүл мэндийг одоо
хайрладаг хүн бүхэн бас манай пэйж хуудасаар ороод манай бүтээгдэхүүн талаар дэлгэрэнгүй мэдээллүүдийг авч болно. Нүний шүүлтүүрийн талаар, за дээрэс нь маскны талаар, за дотоод орчны агаар цэвэрлэгчийн талаар нэмэлт мэдээллүүдийг авч болно. За баярлалаа. Зочиндоо бэлгээ өгье тийм ээ. За тэгээ. Бэлгтэй. Мэдээж эрүүл агарыг бэлгэлж байгаа одоо Клинерг компани хамт олондоо маш их баярлалаа. Сайн сайхан одоо бас 5 тухтай амьдралыг бэлгэлж байна. Цэвэр агаарын энэ төлөө бас санаа сэдэж бодож үүний төлөө хөдөлмөрлж байгаа та бүхэн маш их баярлалаа. Үзэгчдийнхээ өмнөөс. Тэгээд манай нэвтрүүлэгтээ Golden Plum-ийн хамт олон бас хамтарч ажилладаг байгаа. Бас их эрүүл гоё шүүс байгаа. Ямар нэгэн сахаргүй яг байгалийнхын аргаар хандалсан юм гоё шүүсийг бас өгж байна. Батлахын ингээд дэш нь харуулах юм уу? Юу байна? За би энэ нэг үзмний шүүсийг бол байнга хэрэглэдэг яг эдний. Тэгээд адилхан бас нөгөө бизнес хийж байгаас нийт телевиз үзэж байгаа үзэгчтэй энэ үзмний шүүсийг ер нь байнга хэрэглэхээр үзмний шүүс өөрөө нөгөө ямар нэгэн газ центр байхгүй гэдэг байна тий. Тийм ч бас би тэгж бодоод байнга хэрэглэдэг байгаа. За би энэ зүгээс дандартаа бас энэ яг шүүстэй учраас бэлгэлчээ. За бүсгүйдээ нэг 10 өдөр ч гэсэн. Оо за. Эрүүл агаараар амьсгалаарай гэх. Ямар гоё юм баярлалаа. За тэгээ эрүүл мэнд гэдэг бол эрхэм баян шүү дээ, тийм ээ. Эрүүл байвал тэгээ бүх юм сайхан. Тийм учраас одоо үзэгч та бүхэн бас өөрсдийнхээ эрүүл мэнд хайртай гэр бүлийнхэндээ зориулан энэ сайхан одоо бүтээгдэхүүнийг хэрэглэж гэр орондоо одоо өрөө тасалгаанд албан байгууллагада та бүхэн манаас хэрэглээрээ үр дүнгийн мэдрээрээ энд харагдж байна. Одоо бохирдсан манай гадаа агаарын бохирдол заарын хэрэглээс өмнө байгаа энэ цэвэрхэн гэд ерөөсөө л олон зүйл ярилгүйгээр энэ хоёр ялгааг харахад та бүхэн маань ойлгох баха. За ингээд 5 дахь өдрийн хөтөлбөрийн маань зочны цаг хүрлээ. Хэсэг хугацаанд завсарлаад иргэн уулзъя. За